За, сайн байцгаана уу? Та бүхэндээ өөрийнхөө үйл ажиллагааг товч танилцуулъя. Намайг Чагнадоржоо Оюунцэнд гэдэг. За, та миний талаарх мэдээллийг энэ миний oyunaerika.com гэсэн энэ вебсайтны энэ about гэдэг рүү ороод үзээрэй. За, энэ дотор бол миний танилцуулга, миний бизнесийн хамтрагч Эрикагийн бас танилцуулга байж байгаа. За, миний энэ бизнесийн маань гол зорилго юу, гол бизнес маань юу вэ гэхээр сургалтын материалыг гаргадаг байгаа. Би өнгөрсөн 18 онд Шинэ Зеландын маш их сургууль дээр нягтлан бодох бүртгэлээр докторийн зэрэг хамгаалсан. За, тэгээд сургалтын материалууд бэлтгэж гаргадаг байгаа. Та миний сургалтын материалуудыг ингээ ороод үзээрэй. За, мөн би дэлгүүр ажиллуулдаг байгаа. Одоо энэ дэлхийн их дэлгүүр гээд та Америкийн дэлгүүрүүдээр орох юм бол ингээд дэлгүүр рүү ороод ингээд яаж дэлгүүр рүү орж худалдан авалт хийх талаарх мэдээлэлтэй танилцаарай. За, би өөрөө Шинэ Зеландд амьдардаг учраас Шинэ Зеланд, Австралийн дэлгүүрүүдийг бас энд ингээд дэлгүүрээр маягаар оруулсан байгаа. За, онлайн бизнесийн талаар та бас энэ миний явуулсан энэ өмнөх сургалтуудыг одоо орж үзээрэй. За, мөн энэ ивент гэдэг энэ онлайн бизнесээ би бас танилцуулж семинар хийдэг байгаа. Ийшээ орж бүртгүүлээрэй. Мөн блог бичдэг. За, миний сүүлийн одоогийн байдлаар би 21 блог бичсэн байна. Та блогнуудыг орж бас сонирхоорой. За, мөн би төлбөргүй сургалтууд явуулдаг. За, Microsoft Office-ийн програмууд дээр хэрхэн ажиллах талаар ийм сургалтууд зохион байгуулсан байгаа. За, мөн одоогор яг англи хэлний хичээл заагаад явж байгаа. та Тэгэхээр энэ өмнөх хичээлүүдийг бас ийшээ орж үзэж болно. За, ер нь бол энэ юуны баруун дээд булан дээр нь, тийм ээ, энэ бүртгүүлэх гэдэг дээр та өөрийнхөө нэр, имэйл хаягийг өгөөд бүртгүүлчих юм бол бид танд яах нь вэ гэхээр, за, жишээ нь одоо нэрээ бичээд ингээд явуулчих юм бол би танд амжилттай бүртгэлээ гэж танд та имэйл хүлээж авна. Тэгээд энэ сургалтын талаар, өөрийнхөө үйл ажиллагааны талаар бид нар танд тогтмол танилцуулж явах болно. За, тэгээд удахгүй уулзъя. Баярлалаа. Баяртай.